Дүрийг үржих нь 8 дарын нэмэх нь 3 илэрхийллийг үржих хүслийн гишүүнчлэн үржүүлэх чанарыг ашиглан задалж бичээд илэрхийллийг хэлбэрчил гэжээ. За тэгэхээр хэдүүлээ энэ илэрхийллийг бодох, өөрөөр хэлбэл утгыг нь олох гэдэг үзэх үү. Тэгээд дараа нь ер нь бол зүгээр гишүүнчлэн үржүүлэх гэж нэрлэгддэг үржих хүслийн гишүүнчлэн үржүүлэх чанарын талаар бага зэрэг авч үзье. Ингээд энд 4-ийг 8 дээр нэмэх нь 3, 8 дээр нэмэх нь 3 гэсэн илэрхийлэл байгаа. Үүнийг бодох хоёр арга бий. Ерөнхийдөө хаалт байвал хаалтны доторхыг бодож гаргасны дараа хаалтны гадна байгаа зүйлд анхаардаг баха. За тэгээд үзье. 8 дээр нэмэх нь 3 хэд байхыг эхлээд олъё. 8 дээр нэмэх нь 3 нь 11. Тэгээд илэрхийлэл маань 4-ийг үржүүлэх нь хаалтанд 11 болно. 8 дээр нэмэх нь 3 чинь 11 шттэ тий. Тэгэхээр 4-ийг үржих нь 11 нь 44. Ингиж бодож болно. Гэхдээ илэрхийллийг мөн гишүүнчлэн үржүүлж бодж үдээ. Сая бол бид гишүүнчлэн үржүүлэх чанарыг ашиглахгүйгээр бодчихсон тийм үү? Илэрхийллийг энгийн боддог аргаараа батсан тий. Хаалтанд байгаагаа хэлж бодоод тэгээд үржүүлэх хүллээ дараа нь гүйцэтгэсэн. Харин гишүүнчлэн үржүүлэхдээ бид 4-өөр шууд үржүүлнэ. Яагаад гишүүнчлэн үржүүлэх вэ гэдэг гэхээр 4-өөр хаалтан доторх гишүүн бүрийг үржүүлэх болохоор тэр. Ингээд энэ маань 4-ийг үржих нь 8 дээр нэмэх нь 4-ийг үржүүлэх нь 3 болно. Зарим хүмүүс 4-ийг 8-аар үржүүлээд л орхицдаг. Тим алдаа гаргаж болохгүй шүү. Гишүүн бүрийг 4-өөр үржүүлэх ёстой. Тимээс 4-өөр бүгдийг үржүүлнэ гэсэн үг. 4-өөр 8-ыг бас 3-ийг үржүүлнэ. Үүнийг л гишүүнчлэн үржүүлэх чанар гэдэг. Одоо тэгвэл багш нь яагаад ингэж үржүүлж болтгийг харуулъя. За эхлээд бодоодох юм. 4-ийг үржих нь 8 өөр өнгөөр бичлээ шүү. 4-ийг үржих нь 8 нь 32. Тэгээд 32 дээр нэмэх нь 4-ийг үржих нь 3, 4-ийг үржих нь 3 нь 12. Ингээд 32 дээр нэмэх нь 12 нь 44 гарнаа. Ялгаагүй 44 гарч байна. Альч аргаар бодож болно. Гэхдээ бодлогод гишүүнчлэн үржүүлэх чанарыг ашиглан бод гэсэн учраас энэ 4-өөр гишүүн бүрийг үржүүлэх хэрэгтэй. За тэгвэл яагаад ингэдгээ бүгдөөрөө бодцгоё. 8 дээр нэмэх нь 3 нь хэд байх вүлээ? Ямар нэгэн 8 юм байлагий. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 байна. Түүн дээр нэмээд ахиад 3 юм нэмнэ. 1, 2, 3. Энэ маань хаалтан дотор байгаа зүйл гэж төсөөлье. 8 дугуун дээр нэмэх нь 3 дугуй. Үүнийг тэр чигээр нь 4-өөр үржүүлнэ гэсэн байгаа. Тэгвэл бүгдийг 4-өөр үржүүлнэ гэдэг чинь юу гэсэн үг лээ? Энэ чинь ерөөсөө энэ бүхнийг ахиад 4 удаа нэмнэ гэсэн үг үсттэй. Хуулаад гаргаад байд ёо. Хуулаад гаргая. Хууллаа, гаргалаа. 2 удаа гэвэл ийм байна. 1, 2 тий. 3, тэгээд 4-өртгөн. Бүгдийг нь нэмнэ. Ингээд энэ маань үндсэндээ бол 4-ийг үржихэн өө бичих команда өгдөг юм. 1, 2, 3, 4 удаа энэ илэрхийлэл буюу 8 дээр нэмэх нь 3 байна гэсэн үг. Одоо тэгвэл энэ хэсэг хэд байх вэ? Бүгдийг нь тоолвол мэдээж 44 гарна. Энд байгаа энэ цэнхэр хэсэгт нийт хэдэн дугуй байж тарах вэ? Энэ чинь 8-ыг 4 удаа нэмэх асуудал байгааз. Бүгдийг нь нэмж байгаа гэж төсөөлдөө. Тэгэхээр 8-ыг 4 удаа нэмэхээр яах вэ? Ерөөсөөл 4-ийг үржих нь 8 гэсэн үг шттэ. Иймээс энэ нь 4-ийг үржүүлэх нь 8 байгааз. Тэгвэл улбар шарангуутай энэ маань хэд байж таарах вэ? 1, 2, 3, 4 удаа 3 байна тийм. Ингээд 4-ийг үржих нь энэ хэсэг чинь ерөөсөөл 4-ийг үржих нь 3 юм. Одоо ингээд харж гэнэ үү? Яагаад гишүүнчлэн үржүүлдэг вэ гэдгийг. Тэгэхээр 4-ийг үржих нь 8 дээр нэмэх нь 3 гэж байвал ерөөсөө 4 удаа хуулж тавих нь шүү дээ. Хоёуланг нь 3 болон 8-ыг хоёуланг нь 4 удаа хуулж байна. Өөрөөр хэлбэл 4 удаа нэмж байгаа байх. Иймээс 4-өөр гишүүн бүрийг үржүүлж байгаа байх нь шүү дээ.